Монгол улсын цахим засаглалыг бол олон улсад зөв концепцээр явж байгаа юм байна. Засгийн газар бол ил тод байна, нээлттэй байна. Авилгын эсрэг ил тод байдлыг хангуулахад технологи ашиглаж байна. Цаашаа танах 100% зөвшөөрлийг цахимаар өгдөг болох ёстой. Хүнтэй харилцахгүйгээр зөвшөөрөл авдаг бизнесийн үйл ажиллагаанд оролцдог болж эхлэвэл тэнд бол ямар нэгэн авилга ашиг сонирхлын асуудал бол үүсэхгүй. Заавал нөгөө гадаад паспорт авах гэж төрийн байгууллага таньдаг хүнтэй байх шаардлагагүй. Хүүхдийн мөнгө авахын тулд төрийн байгууллага таньдаг хүнтэй байх шаардлагагүй. Заавал одоо халамжийн мөнгө төгрөгөө авахын тулд заавал нэг дүүрэг дээр таньдаг хүнтэй байдаг. Эсвэл нөгөө набор жахир барьдаг, хоол унтанд оруулдаг. Ийм одоо хэвссэн хандлага халаад ерөөсөө технологитой харилцаад явах юм бол хин нэгэнтэй уулзахгүй, учрахгүй, хөндлөнгөөс тэр шийдвэр нь гарч байгаа учраас ямар нэгэн үүсэхгүй л гэж ингэж тооцож байгаа.